Өмнөх хичээлээр бид шүүлтүр буюу фильтр ойлголтыг үзсэн. За энэ хэсгээр бид нар автомат фильтр болон зохилдуулсан англиар customized фильтр гэсэн ойлголтын тухай үзэх болно. За энд VIF цэсний фильтр гэдэг дэлгэгдэх цэснээс display auto filter буюу автомат фильтр гэсэн командыг ажилуулъя. За ингээд багны нэр бүхий дөрвөлжингийн доод буланд доош харсан жижигхэн гурвалжин сум бий болсон байна. Жишээлбэл derivation гэсэн нүддэх тэр жижиг гурвалжин дээр товшвол доош дэлгэгдэх зис харагдаж байна. За Excel програмын фильтртэй төстэй харагдаж байна. Энд янз бүрийн хугацааны үргэлжлэлээр шүүлтүр тавих боломжтой харагдаж байна. Select all гэсэн мөрний өмнөх идэвхжүүлгийг аваад жишээлбэл 4 цаг, 2 цаг, 3 цагийн хугацааны үргэлжлэлтэй ажлуудыг сонгоё. За тэгээд ок товчийг тавшихад сонгосон цагуудын үргэлжлэлтэй ажлуудын нэрсийг шүүж гаргаж ирсэн байна. Duration буюу үргэлжлэл гэсэн нүдэнд нэг icon бий болсон байна. За эвлэрийн зурагтай icon гарч ирсэн байна. Энэ icon дээр товшоод дэлгэгдэх цэсний фильтрс мөрөнд дээр маусны сумыг аваачвал энд шүүлтүрт зориулсан нэмэлт функцүүд байна. За англиар less than буюу үүнээс бага, between буюу хооронд, custom гэсэн буюу зохилдуулсан гэсэн 3 функцийг аль нэгийг нь ажилуулахад нэмэлт сонгох бий болж утгуудыг оруулж өгөх боломжтой нь харагдаж байна. За бид эндээс between буюу хооронд гэсэн командыг сонгоё. Duration is greater than гэсэн төлөвийг сонгоод 3D буюу 3 өдрөөс дээш үргэлжлэлтэй гэж сонголт хий. Англиар end, монголоор баг гэсэн холбоосыг идэвхжүүлье. Is less than 6 day буюу 6 өдрөөс доош гэсэн сонголтыг доод мөрөнд нь хийж өгч байна. Өөрөөр хэлбэл 3-аас 6 өдрийн хоорондох ажлын нэрсийг гаргая гэж шүүлтүр тавилаа. Ок товчийг товшлоо. За нэг ажил гарч ирсэн байна. Анхны байдалд оруулъя гэвэл эвлэр шиг icon дээр товшоод select all мөрийг идэвхжүүлнэ. Ок товчийг товшлоо. За эвлэр хэлбэртэй icon байхгүй болж ажлын нэрс гарч ирсэн байна. Duration нүдний доош харсан жижиг гурвалжин дээр товшоод эндээс select all гэсэн идэвхжүүлгийг аваад one day буюу 1 өдөр гэсэн мөрний дөрвөлжин идэвхжүүлье. За ок товчийг товшлоо. Task name нүдний доош харсан гурвалжин дээр товшоод эндээс 2 дугаар үе шатны ажлууд гэсэн идэвхжүүлгийг үлдээе. Ок товчийг товшлоо. 2 дугаар багамд эвлэр бүхий icon шүүлтүр тавьсан харагдаж байна. Ийм байдлаар бус багнуудад шүүлтүр тавих боломжтой. За бид бүр анхны байдалд эргэж оръё гэвэл VIF цэсний фильтр гэсэн дэлгэгдэх цэснээс display auto filter командыг ажилуулна. За автомат фильтрийн тухай үзлээ. За автомат фильтрээс гадна custom filter буюу зохицуулсан фильтр гэсэн ойлголт байна. Өөрийн гэсэн фильтрийг үүсгэхийн тулд фильтр дэлгэгдэх цэснээс new filter гэсэн командыг сонгож байна. Энд filter definition гэсэн нэмэлт сонгох гарч ирсэн байна. Name гэсэн мөрөнд нэрийг нь богино ажлын зорилт буюу англиар short tasks гэсэн үгийг оруулж өгч байна. Доод төснөгтд байгаа үзүүлэлтүүдийг англиар критерий буюу монголоор шалгуур үзүүлэлтүүд гэж нэрлэнэ. Field name буюу талбарын нэр мөрний дэлгэгдэх цэснээс duration гэсэн төлөвийг сонгоно. Тест мөрний дэлгэгдэх цэснээс is less than or equal to гэсэн төлөвийг сонголоо. Value буюу тон утга мөрөнд
one day буюу нэг өдөр гэж бичиж өгнө. За бид нэг өдрийн үргэлжилтэй тэнцүү эсвэл түүнээс бага үргэлжилтэй ажлын нэрсийн жагсаалтыг гаргах гэж байна. Show in menu гэсэн идэвхжүүлгийг идэвхжүүлж өгье. Энэ тохиолдолд зэсний нүдэнд нэр нь гарах болно. Show related summary rows гэсэн төлөвийг бас идэвхжүүлж өгье. Энэ үед тухайн захиралдуулсан фильтрээр гарч ирэх ажлын нэрсийн гарчиг, үе шатын нэрийг хамт бас гаргах болно. За одоо ингээд фильтр зэсийг харъя. Short tasks буюу custom фильтрийн нэр бий болсныг харж байна. За энд short tasks гэсэн мөр дээр тавшия. Нэг өдрөөс доош хугацааны үргэлжилтэй ажлын нэрсийн жагсаалтыг програм маань гаргаж ирсэн байна. За ийм байдлаар өөрийн буюу захиралдуулсан англиар custom фильтрийг үүсгэх боломжтой. Хэрэв захиралдуулсан фильтрийг remove буюу зайлуулж устгахыг гэвэл фильтр зэснээс more filters гэсэн командыг дуудана. За энэ цаанаасаа тохируулагдсан фильтрүүдийн нэрс байж байна. Organizer гэсэн товч дээр товчлоо. Энэ баруун хэсэгт short tasks гэсэн нэрийг сонгоод delete товчийг товшноо. Мөн зүүн хэсгээс ийм байдлаар delete-үүдlийг хийж болно. Close товчийг товшоод нэмэлт цонхыг хаагаад фильтр зэснээс харуул бидний өмнө үүсгэсэн захиралдуулсан фильтрийн нэр байхгүй болсон харагдаж байна. За ийм байдлаар энэ сүүлийн хэсэгт бид ажлын нэрсийн жагсаалтаас custom фильтрийг ашиглан хэрхэн шүүлт хийхийг үзлээ.